За, сайн байцгаана уу. Өнөөдөр 6 дугаар сарын 12-н лидер 80 сорт өнөөдрийн байдлаар будалтын төгсгөл шатандаа явж байна. За, одоо буталлалт ямар шуухан байгааг та бүхэн харж байна. За, энэ бол тарихын өмнө амьяасны сэдвээр 100 хил, үртэй амт 60 хил, Дема Фоско буюу азот 10, фосфор 26, кали 26, хүхэр 2% бордоогоор бордсон. Дараа нь буталтын эхэн үед 100 кг аммиачны селитр хийсэн. За, манай энд бороо ер нь багатай байна. А, ийм байна.